Цэхэн Могсны давлалт. Хагас авлаа. Алтангэрэл. Хошой мөнгөм дээдлийн хошой мөнгөм далт Болор-Эрдэнэ анх хоёр давлалт сайн давж байна. Энхээгийн Алтангэрэл. Хоёроос явлаа. Анх хоёрын довтолгооныг хамгаалсан Мөнхсайханы хамгаалалт. Буянжаргал холбоогдсон Андрей Колесник довтолгоо. За нэг тун сайн хамгаалалт үзүүлээд хариу довтолгоо явуулаад нэг Stars. Прето анх хоёрын довтолгоо шугам дагуулаад довтолгоо оновчтой болсон. Болор-Эрдэнэ анх хоёр байсан. Мола, Исмаил Мола. Тоглолтын тооны харьцаа 14-14. Бас аюултай шугам харагдчих шүү. Молагийн шугам байгуулсан довтолгоо. Анх хоёр ганцхан алдаа гараад ирлээ. За торны дээд тэргүүнээс суларсан Болор-Эрдэнэ анх хоёр хоёр дугаар хэсгийн довтолгоонууд баригдахгүй. За бас өдөрлөө. Мегастарсын бүрэлдэхүүнд олон жил бэлтгэж байгаа тоглогчдоо. 19 довтолгоо. За нэгт 3 Хагас довтолгоо явууллаа. Хагас довтолгоо явуулсан. Вазах юм гэсэн. Аа Цэн дэвш хамгаалалт. Хоёрын араас за гурвын араас Прето довтолгоо амжилттай болсон. Хураад орууллаа. Андрей Колесник сөрөг довтолгоо цэн дэвш довтолгоо цэн дэвш дээр хаасан. Саруул хоёр хаагаад оноо авлаа. Хоёр дээр шахсан пас хэрэгтэл яваал шүү дээ. Анх хоёроор явлаа. Зөрийн довтолгоо гараад ирлээ. Өдөр мөксод явлаа. Ороод ирсэн өмнө дээр Луис Пирато довтлоод 23 хариулгаж ирж ирсэн. Харцгаая да. Сайн давсан. Даваа жаргал хүлээж аваад орж ирсэн бөмбөгөн дээр Прето довтолгоог гүйцэтгээд эхний ээлжийн тоглолтын төгсгөлийг хийлээ. Довтолгоон дээр илүү тоглолт явсан шүү эхний үе дээр. Андрей Колесник. За Колесник Мола хоёрын тоглолт хэрэгтэй байна. Андрей Колесник. За 4 онооны 3 сул очичлоо шүү. Миг Волс. Хаасан Андрей Колесник Луис Пирато гарсан. Цэндэвшин довтолгоо. Хаалт хамгаалж жигтгэн байна да. Ариуны төр Эрдэнэ нам хагасын довтолгоогоор авлаа. Захаал сулруулсан хатгасан бөмбөгийг хамгаалаад дахиад Исмаил Мола шугам дагуулсан довтолгоо. Цэрэн Баатарын хамгаалтнаас талбайн гадна гарлаа. За сулхан давуулж байна. Хоёрын араас За Андрей Колесник таталтанд цэн давшгүйсэн. Нямдавг 1-4 оновчтой өгсөн анх хоёрын довтолгоо. Болор Эрдэнэ анх хоёр. За Алтан гэрлийн давалтыг цэн дэвш хүлээгээд авсан. Арднам солгон 8 довтолгооныг сайхан уншлаа да. Даваа жаргал. Шугам дагуулсан довтолгоо давуулалт яа хаалтны баг талаар нь довтлоод. За Мягмар чимдийн Цэрэнбаатар Алтанхуягийн даваа жаргал гэсэн хоёр. 2 3 явсан да хоёр дээрээс довтолгоо явсан. Бусдаар өндөр довтолгооныг харагдсангүй. Эрдэнэ сүрэнгийн довтолгоо явсан амжилттай. Эрдэнэ сүрэн Моксон цохиод оруулсан хоёрын хаалтнаас Прето Буянжаргал амжилттай хүлээгээд авсан. Андрей 14 жил тасралтгүй тоглож байна. Давалтаар оноо авснаар тоглолтын тооны харьцаа 25-17-гийн харьцаатай Мега Старс клуб ялт байгуулж тоглолтын ерөнхий ээлжийн харьцаа 1-1 болж тэнцлээ. Могсны довтолгоо. Мола гоё эргүүлээ дээ 2-2 лөө. Буян жаргалын таталт аваад ирлээ. Сулмагч аваад ирлээ шүү Болор Эрдэнэ хаалтууд. За тэр. Луис Вперед. Протогийн давалалт Андрей Колесник хоёрын хаалтнаас гарсангүй. За хоёроор явлаа. Андрей Колесник. За дараагийн довтолгоогоо нодож авсан. За энд буруу хаалт байхгүй юу? За яа яа яа. За 12 7 болгоод ирсэн. За бас сайн давж байгаа тийм анх хоёрын давлалт Буянжаргал пас өгсөн хаалтны голоор дутсан. Мегастарс хоёр удаа өгсөн хоёроор явлаа. За энэ нэг Хаалтны гартай бөмбөгийг ард Буянжаргал хамгаалаад Гаавлагийн довтолгоо шугам дагуулад амжилттай. За асуудал мөнгөнөр ямар тоглох явахгүй. Мохсоныг харж явах хэрэгтэй. Мохсон явлаа. Яа. Зүйн хазайн аварга шалгаруулах тэмцээнд оролцож байсан тоглогч Мохсон дараасаа оноо авалт үргэлж Исмаил Моло 9 оноотойгоор орж ирж байна да. За дахиад нэг удаа довтолгооны оноо. Дэвид Гишэл гэсэн тоглогчид бас нэлээд анхаарал татж байна да. Гоё тоглолттой энэ тоглогч. Луис Ферото Арагшаа бөмбөгийг Исмаил Моло хамгаалсан. Хаа Нямдовг. Цэндээ довтолгоо Төр Эрдэнэ голын хаалтаар оноо авлаа. Давалтыг хүлээгээд авсан Исмаил Моло. Прото хуурсан хууралтын бөмбөгийг даваа жаргал хүлээж авсан хэдий. Торны голоор Мохсон. За Нам хагасын довтолгоонууд болон арын бүсийн довтолгоонууд бол дараалсан хоёр сайн давалтыг гүйцэтгэсэн Исмаил Мологийн довтолгоон дээр голын хаалт давуулалт Цэндавишин давалтууд үргэлжилж байна. Сул бөмбөг оруулаад ирсэн Прото орж ирсэн бөмбөгөн дээр. За Мөнхсайханы давуулалт. Хагасын довтолгоо. За Мохсныг нэг барьлаа алтан. За энэ давалт дээр торны иргэн дээрээс суларч орж ирсэн хагасын довтолгоо. Исмаил Мологийн давуулалт. Голөгч мөнгө ирсэн. Анх хоёрын довтолгоо. За захын алт руу байлаа бөмбөгөн дээр. Анх хоёр. За нэг дөрөв бөмбөг торны иргэн рүү очиж Тэгээд Тэр Эрдэнэ ган хөлгөөрийн хаалчаас нийлбэл эвгүй болох хаалтуудаа. Аа яа даваа жаргалаа. Ган хөлгийн давлалт. За олон тоглогчийн хаалтны дээгүүр Даваа жаргалын давалт Могсон дээр хаасан. Могсон дээр хасан сая. Гатаа довтлоо, гатаа довтлоод тогтмол удаа гараанд байх тоглогчид л нэгдээ. За олагчийн хаалтан гарлуу явлаа. Намхан хаалтан дээгүүр нь анх хоёр довтлоо. Тэр үе дундуур харагдаж билээ. Хураад оруулсан 5-ын болоор дэлгэцээ. Аа яа буян жаргалуудаа тогтоож шууд алдаа. Холбогчийн бөмбөгөн дээр хаацсан. Холбогчийн Исмаил Моло Претоор явсан. Хуурлаа. Аа яа 3 арын хаалтны ажил. Даваа жаргал сул бөмбөг орууллаа. 3 араас Цэндавишин довтолгоо. Гантулгын Цэндавиш. Пирото шилжүүлсэн. Ган хөлөг. За хордтой сайхан байна да. Хууралт хаалтнаас буцсан. Дахиад Моло. Цэндавиш хамгаалаад Васахи Мохсон. Чэсээс дөрвөн довтолгоо нэг хаалт. 5 оноо авлаа шүү. Ер нь одоо бэлтгэл сайтайгаа гарууллаа шүү. Энэ үе дээр. Сүүлийн давалт орсонгүй 25.18-аар МИГ Wolves шинэ улирлын хоёр дахь ажлаа авлаа.